Сайн цаана уу? Намайг Батсангийн Мөнх Цэлмэг гэдэг. Би 2022 онд ЯШ өгөөд 800 он авсан. Тэгээ одоо Солонгос улсын Сөүлийн үндэсний их сургуульд сурч байгаа. Би хамгийн анх 9 дугаар ангид IMAT-ийг мэдээд ер нь 11 дугаар ангид хамгийн анх уралдаан сорилт орж исэн. Тэгээ хоёрт орсон. Тэгээ өмнө жил бол яг 12 дугаар ангид ороод 1 дугаар байрт ороод төрүүлсэн. Тэгээ өнөөдөр шагналаа авах гэж байгаа. IMAT-ийн хамгийн том давуу тал бол онлайнаар сорилт зохион байгуулдаг. Тэгээ тэндээс нь ер нь хөдөөч байсан, хотч байсан бүгдээрээ ороод яг өөрсдийнхөө төвшинг шалах боломжтой. Бас сорил нь ер нь шууд засагчдаг болохоор яг юун дээрээ алдсан, юу одоо өөрийнхөө алдаагаа бол ер нь хурдан засч болдог. Бас бодолт нь байгаа болохоор ер нь ерөөр хичээллэхэд их ашигтай байдаг. Яс ер нь тэгээд 12 жилдээ IMAT-аас их тусламж аваад ЯШ-тэй бэлдэж исэн. Та бүхэн бас эртнээсээ IMAT-ыг ашиглаад ЯШ-тэй сайн ороорой.